Багасаа дуу хөгжмөлтэй айгүй дуртай байсан. Тэгтээ би тийм нээлттэй хөгтөл байгаагүй. Тэгэл бас жимхий тэгээд хүмүүсийн өмнө гарч дуулах болох гэдэг бол тийм ойлголтой байгаагүй. Яг хөгжим бол сонсдог байсан. Манай хүүхдийн манай ээж бас хөгжим айгүй дуртай. Хөгжим ямарсан тийм сонсгол сайтай юм мэдээ. Би нэг төгөл уурын багш тэр аваачиж шавь оруулж ирсэн. Хөгжим хөгжийн дунд сургууль тэр. Тэгээд тэрэн дээр нэг байнга нэг зөөх ёстой наасаашаа тэрэнд нь жоохон төвөртэй тэгээд явуулахаа болчихсон юм. Тэрнээс үүш тэгээд тэр болгон дуулаад нэг байдгүй л байсан л да. Хүн амтантай нэг ярихгүй гайгүй ер нь бол ер нь дуга талдаадаа манай хөөхтө цөмөр. Багаангтай бол онц гэсэн. 5-6 дугаар ангиа Германд сурч исэн 10 жил. Тэгээд ерөөдөө ингэж сургалтын одоо нэг хөтөлбөр нь айгүй тийм энгийн байдаг. Тэгээ би тэнд чинь 5-6 дараа ингээд ерөөсөө үрч бараг хуваах үзэж илүү үзээгүй лөө. Тэгээ ерөнхийдөө хоцорцсон. Тэгээ дундаа ингээсээ болол тэгээл дунд руу орсон юм уу даа. Яг 10 жилээ төсөөд би бас яг яг өөрөө яг за би яг ийм мэрэгчл сонгоё гэж бас сонгож чадахгүй байсан л да. Тэгээл яг уу ингээл яг тухайн үед нэг тулгаж байгаал манай гэрийнхэн ч гэсэндээ бас эмч болвол яасан юм гэж санал тавьсан. Тэгээд надад ч гэсэн бас сонирхолтой санагдсан. Аливаа юм тийм гарын дүү мэдрэмж аюу сайтай юм тантатаа нэг тийм нэхур бас байдал байдаг гэсэн болохоор эмч болоход нь дэмжсэн. 2001-ээс 2007 он би амгахын сургуульд сурж байсан. Надад ийшгээ дэгцэн зал хоёр зал байгаа. Эндтэй айгүй өөр болцсон. Ингээд ийшээ өртөл мөрт энэ хаалга маалга ингэж байгаагүй л дээ тэр үед. Сүүлийн өөрчлөгдсөн юм аа. Яг ангахын 2-3 дугаар курсээсээ ихэд яг энэ чел ингээд тэр коридорт гитар тоглож сурж исэн. За яг энэ шатн дээр л ингээд тэр болон тал та би сууч дээдэг гэсэн даа ерөөсөн. Тэр үед чи энэ ч ингээд үлгүр байдаг гэсэн юм аа. Тэр нэг хамтлаг байгуулах зорилготой хамгаахын найз дээрээ анх хамтлаг байгуулж найзлж эхэлсэн. Тэмүүлэн бол анх манай хамтлагийн гоцлол гитарч юм байсан. Энэ заалын тайзан дээр бас найзтайгаа гитар тоглож исэн юм байна. Хэдүр хүрслээ дээ. Дөрөвдүр хүрслээ дээ. Тэгээ анхны алхам гэж тэмцээ болоод тэрэн дээр манай хамтлагийн дуучин маань өөр хүн байсан. Тэр хүн маань дуулах чадхаар болоод за тэгээд тэмүүлэн дээр дуулах ачаа наагдаад тэгэл дуулж эхэлсэн дээ. Сургууль дээр ирэх бас гоё мэдрэмж төрж байна. Яг тухайн үеийн дурсамжууд сэргээд тэгээр одоо яг эмч мэрэгчлэр сурчаад ажиллаагүй ч гэсэн дээ би энэчнээс одоо үсэн тушихаа тийм сайхан найзуудыг олсон. Бас тэгээд бас энэ тэр найзараар гитар заалгаад хэснээрээ бас ингээд дуулаг руу орсон. Тийм болохоор энэ бол миний хувьд бас мартацшгүй тийм амьдралын нэг чухал хэсгийн нэг. Анагаахын дэд сургуулийг одоо 6 жил суралцаад тэгээд нэг өдөр чадаад өмсөөгөө гээв гэх юм бол тэ энэ дуучин болсон. Энэ шидүр чинь нэг анагаахын баг 6 дугаар курст байхдаа би ингэж эмч хийж амьдрахгүй гэтгсэн. Тэгэхээр би бүр гайхаад. Гүчид яах гэж байгаа юу хийх гэж байна. Би дуулна. Ерөөсөө төс тас тэгэл хэлсэн. Ийм шийдвэр гаргана гэдэг чинь цочирдно. Надад яаж юм бол. Гэхдээ хүүхдээ тэр өсөл мөрөөдөлт нь бол яг нэг тийм GPT дэмийм яриад заавч юм шулах хэрэгтэй гэдэг тийм хориг бол тавиагүй л дээ. Энэ чигээгөө энэ дуудуулж явснаар өөрийнхөө сонирхлоор явснараа бол миний хувьд одоо тийм муу юм болоогүй. Ямар ч байсан дуудуулаад энэ хүүхд залуучуудын дунд нэр хүнд олоод бас олон танигдсан аав яг бол баярлж яддаг. Ер нь бол их хүн эцэг хүн хүмүүс бол үр хүүхдээрэл бахархаж явдаг шүү дээ. Тийм зөрхтэй алхам шүү дээ. Энд чинь бас
болоо сургуулаа орхиод шууд дуучин болно гэж чадна тийм. Дуучин болсон дуу хоолойгоо өөрийнхөө зохиосон дуунуудыг тийм бас энэ урлагт үлдээж хагаад баяртай байдیں۔ Найзраар амгаахын найзраар нийлээд гитар тоглодгоос энэ бас хамтлаг болох гол бөмбөрчин олддг байсан юм аа тийм үед чи бөмбөр тоглодг юм байна. Тэгээ нэг чи тоглол би тоглол чи тоглол би чадахгүй гэсэн мөртлөө нэг хамтлаг болчихлоо. Яг тэр үед яг энэ Forever гэдэг тэр дуу анх зохиож исэн. Тэгээ хамгийн анхны дуу л тэр. Яг энэ Forever дуу болохоор яг бас яг ганц гитар ганцаараас ирчээл тэгээл гитар ингээд барайл зүгээр. Одоо чиний 2 дугаар аккорд нь бол би яг тухай үед яг дүнжиг гитар сурчсан тэгээд энийг баг юм одоо санахад мэдтгүй байсан аккорд гэсэн зүгээр энэ чи гараа ингээд хөдлөх л тэгээд баг юм гэж баг азарч хэмээ энэ аккордуудаа баг ингээд олж зарим нэг аккордууд нь тэгээд шууд орж ирчихсэн санагдтий. Хоёр яг хамгийн анхны болзон дээр яг хамгийн анхны зохиосон нь Forever гэдэг дууга надад сонсгож ирсэн. Би ийм дуу зохиосон гэдэг. MP3-т дууга сонсгож ирсэн. Тэгэл тэр үеэс хойш л ерөнхийдөө яг дууны дээр байх сонсдог болсон. Хүмүүс ингээд дуу нүрж яхад бол анх үрж яхад би ойлголоо гэдэг нь яг сонсцсон. Одоо хуучин сонсогч маягтай байдаг. Анх танилцсанаас хойш 12 жил өнгөрч байна. Одоо 3 хүүхэдтэй бол гэсэн байна. Тэмүүлэн аавын хувьд бол миний хувьд бол хамгийн сайн аав юм шиг санагддаг. Аа их тийм хатуу шаардлагатай хүн биш. Ер нь бол хүүхдүүдтэйгээ бол айгүйх тийм ярилцдаг. Ялангуяа манай том охин маань бол аавтайгаа илүү их тийм тэгээ нот юм аа илүү хтгийж ярьдаг. Ивент төрч нүүдэлчдийн соёлыг дэлхийд түгээх намаацын сүлжээ ресторанууд. Ивент төрч Unitel Group төрүүлж ялгана. Тэгэд миний хувьд болохоор багасаал яг монгол хөгжим дуу нэг сонсдог байгаагүй хэвчлэн л яг англи хэл дээр л ер нь дуу байнга сонсдог гэсэн. Тэгээд магадгүй тэр нөлөөсөн л хаалтаа дуу зохиогч ч гэсэн дээ ингээд аялуу ерхийдээ нэг юм санаа ихний юм хідэн мөртөш юм орж ирдэг. Тэгээд тэр нь шууд англилаар л өгнөд орж ирдэг. Хүрэл яг найзууд ерөөсөө хөгжим дагаад дуртай бас хүмүүс эсвэл тэгээд мөнх болтой бас тэр үед тухай тал танилцчихсан. Тэчгүй хоолойтой тийм залуу энэ даа гэж бодчихсон. Мөнх бол над руу тэгэж холбогдоод бидэртэй хамт олох уу баарн тоолж мөнгө олох уу гэж нэгсэн. Тэгээд OTT гэл ага анхны A sound-ийн бүрэлдэхүүн нэр яг тэнд яг уулзчихсан анх бэлтгэл хийж эхэлсэн. За A sound хамтлаг бол 2006 онд байгуулагдсан. Аа ондгээд манай дүүнөр өдөр өдөрний хэлээ Тэмүүлэн их Монгол баха. Тэнд дуулж байгаа гинэ зүгээр очиж үзв үгээд. Тэгээд анхудаа тэнд очиж үзсэн. Тэгээд дуулж байгаа гинэ анх тэгээд сонсоод. Маш их таашаад таалагдаж тэгэхээр аз жаргалтайгаар сонсож байсан. Санаж байна. Эсвэл хамтлагийн хамгийн анхны өнгөдөл юу шалтгаан юм гээд дуудаг.
Монгол үгнүүдийн бол мөх бол бичээд, англи үгнүүдийн бол тэмүүлэн бичээд, ерөөхдөө өөрсдөө үгээ, аяа, найруулга, бүхэл зүйлээ өөрсдөө хийхийг одоо илүү голчилдог гэх юм уу. Тэр нь л яг бидний яг уран бүтээл болж харагддаг л да. Аялгауны ч гэсэн яг өөр юм гэсэн нэг тийм өнгө төрхтэй аягүй олон ингэ санаа гаргадаг байнга. Одоо ийм аяа байна, тийм өвчин байна, ийм байвал яг уу. Заавал ингээд зөвхөн ийм л байна гэж тэгтгүй яг бусдынхаа санааг сонсдог. Өөрөх бүрэг тийм хүн гэдэгт дуулахаар айгүй нээлттэй болчтой. Эцэс төгсгөл үг шин алх хүслийг түлхэх гүрийг олъё. Зүрхэд өгөх ташрал зүгээ гаргах итгэл байгаа болохоо. Э саунд хамтлагийн хувьд 2 цамаг байгаа. Релиз зоон бас тэгээд 2 цамаг. А тэгээд цамагт ороогүй бас нэлээд хэдэн дунууд байгаа. Бага 10 давсан баг. Тэгээд тэрнээс гадна бас зохиолч төрмөх ах бүтээр хамтраад нэг цамаг хийсэн байгаа. Яг миний нэг мөрөөдөл үсэн. Ер нь Монголын нэг анхны нэг концерт альбом хийчих юмсан гэсэн бодолтой. Тэгээд нэг 9 шүлэг бичээд нэлээд утсан юм аа. Тэгээд харангийн лавга энэ дэх хүмүүст зүйлсэн. Нөгөө төлөөр бас жоохон зүрхшээгээд байсан юм. Ингээ байж тал тэмүүлэн манай охин дагуулад ирэхгүй юу. Тэгээд энэ нэг залуу би ч яхад мэдлэлтэй дуунууг. Тэгээд бит хоёр хоёлаа нийлж энэ сонгон төр суулсан ялаа гэдэг энэ альбомыг англ монгол хоёр хэлээр гэж гаргасан л та. Тэгээд энэ цамуу маань өөр болохоор за нэг хосын чанар, үлийн өөр, мөнх усын тухай ихэвчлэн юм боддیں۔ гүн хааны бас нэг тийм агуулгатай тийм. Тэгээд ингээд дуунууд нь хоорондоо ихэвчлэн холбогддог нэг сэтгэв дор зангилагддаг юм даа. Тийм цамуу хийгээд одоо санал дэрсэн дээд гол надад санаа нь хамаагүй. Хамгийн ихний шүлгийг би бас яах чинь бол сайн мэдхгүй. Хамгийн ихний нэг дууных нь цохон дээр суулсан ялаа гэдэг жижигхэн шүлгийг өгөөд тэгээд нэг Pink Floyd Animals альбомын Pigs Under Wing гэдэг сонсоход нэг иймэрхүү маягийн юм ахна бодоод байгаамаа. Чи нэг ая хийгээд үзв. Хамгийн ихлэд цохон дээр суулсан ялаа. Санаанд орон бай хариулт гэдэг одоо англиар болоо unexpected answer. Энэ хоёр дуун дээр яг ая хийгээд явуулсан чинь төмөрт бас таалагдсан. Тэр төнгийн дараагаар ирсэн чинь айгүй хөөрхөн ая хийчихсэн. Тэгээд би өөр хөөгч хийчих юм байна штеп. Уу энийг би бас англ монголоор хийх санаатай байгаа маа гэд. Тэгэх манай хүн чинь нөгөө англ хэл маш сайтай. Бараг англиар дуулж байгааг юм мэдхгүй юм болов уу энэ. Хэрэв англ хүн болоод байна гэж бодохоор тийм сайн дуулдаг. Ингээ битэрийн ажил эхэлсэн. Тэгэхээр 3 чанар хэрэгтэй. 1-дүгээрт уран сэтгэмж, 2-дүгээрт нягтны бай ажиллагаа, 3-дүгээрт төсвөр хатуулж гэж. Тэгээд яг манайханд нэг төсвөр хатуулсан жоон дутаал нэг яарад нэг бушуухан юм гаргачих гээл нэг дутуу хийгээд байдаг. Аа тэмүүлэн бол тэгэхгүй их тийм нямбай. Тэг би гэсэн тийм өвчин одоо яг багтай залуу л да. Тэгэхээр би бас энэ тэмүүлэн бол ер нь цааштай бол нэлийн том том юм хийх уран бүтээлч болох байх гэж боддгийн. Тэмүүлэн чинь нэг юм юмиг юм айгуу тийм нюансыг олж хардаг. Тэгээд юм шооч хүнийг дуурайхтай их тийм мэдрэмжтэй. А яг энэ талаас бол тэмүүлэн хизээч хүмүүст харагдаж байгааг учраас бас өөрийгөө шинээр нөх юм болов шинэ мэдрэмж авах юм болов гэж бодож шоонд бол орлос гэдэг талаас нь бол миний хувьд л их тэмцсэн. За яах вэ гэж л бодсон л доо юм бол тэгэл яах вэ гэр бүл найзуудаас шууд асуусан л таас. Тэ маш сонирхолтой байгаа. Тэ бас хэцүү байгаа.
Айгүй их золиос ус гарч байгаа надаас ер нь бүгд эрэнгээс. А ерөнхийдөө бол тэнцсэн. Гэтэл эхний дугаарыг би ерөөс үзээгүй. Ийг алдах вэ, энтэх вэ гэх юм уу. Тийм бас байт юм л ингээд. Би одоо л үзээгүй тэр эхний дугаарыг. А тэрнээс хойш бол бүгд юм болсон. А хамгийн их бүжигтэй. Тэгээ эмхтэй хүн болно. Ийм хэцүүнээс ер нь бол гэхдээ бол айгүй тийм дурсамжтай тийм мартатгааргүй хамгийн амцлог дүр бол тэрсэн гэж надаа. Гэтэ бидний хувьд бол ингээд харж авахт бол маш зоригтой зоригтой алхмууд ингээд тийм чи хийж байгаа харагддаг. Бараг уран танаагүй. Тэгээд ер нь манай дүндийн хүүхдүүч гэсэн маань тэмүүл ах нь гэсэн чинь биш байна гэд хүүхдүүд хэлжээ гэсэн. Тийм юм сонглоо, тийм дүр сонгогдлоо гэдэг ингээд одоо харагддгийг. Тэгээд яг ингээд бэлтж байгаа тэр юм ерөөсөө гэртэл ерөөсөө харагддгүй. Тэгээд дараагийн 7 өнөخت нь харахаар л бүр айл хэзээд нэг хэдэн сар жил дөрөөс юм шиг л харагддаг. Тэгээд Фредди Меркурид дуулж байгааг нь харахад л яг хөө царай төсөө юм өөрөлд менежмент торонхой аниготх нь том биеттэй ярьж байдаг юм. Гэхдээ бол хоолой дугуурлт бол ийм их адилхан л дуурж идэв. Дуулалтын хувьд ч тэр яг үзэлдрийн хувьд ч тэр яг ийм хэмжээний перформанс гарах гэдгийг бол би өөрөө бас төсөөлөхгүйс надад бол хамгийн таалагдсан Фредди Меркуригийн перформанс байсан. Джон Леннон дүрээр өлгчлсэн. Хамгийн таалагдсан бол мэдээж Джон Леннон. Гадаа төрх нь яах вэ гэж би бодож байсан. Яг ингээд урд нь төсөөлөг байсан л да. Тэгсэн чи яг гараад ирсэн чинь ерөөхдөө юу нь төстэй юм бэлээ. No hell below us. Above us. Маш атстаар юм даа. Тэр дүр над таарсан. Мэдрэмж юм уу? Мэдрэмжээр яг хүмүүс өрөх туу байсан. Тэгээд нэг хэцүү байгаагүй. Үзэгчдээ ингээд өгч байгаа дээр баяр баясгалыг бэлгэлж байгаа нь бас сайхан байдаг. Хүний итгэл гэдэг бол аюу үнцэнтэй байдгийн шүү. Итгэлийг л хуулж болохгүй шүү гэдэг үг л хэлхийг хүсдэг дээ. Жүжигчдээс дутхгүй ямар ч хэсэ оролцож байгаад нь баяр үргээ тэгэл амжилт хүсье. Бид нар бүгд дэмжиж байгаа. Яг түншиг шоунд оролцож байгаа нийт 8 оролцогч байгаа. Миний хувьд нийлээд тэгээд энэ оролцож байгаа бүх хүмүүс бүх одоо энэ авиаслаг чадварлаг залуучуудад цааш цааш тэн уран бүтээлд амжилт хүсье.
Дэд зэргийн амт чанартай хар ангус үхлийн зөөлөн махыг эр грил дээр шарсан хоолны урлагийг мэдрэх Грил Стүүд ресторан. Намаатсын сүлжээний олон үндэсний ресторануудад 15 жилийн ойн баярын 15% хямдралтай урамшуулал бэлгэтэй 1 сарын аян эхэллээ. Амжилтанд хүрэхэд маш олон хүчин зүйл нөлөөлдөг. Энэ бүхний үндэс эрүүл бий. Тийм ч учраас амьдралын минь нэгэн чухал хэсэг бол эрүүл зөв хоолт гэж би үздэг. Эрүүл чанартай хүнс хэрэглэх нь амьдралыг минь эрч хүчтэй, идэвхтэй байлгаж, шинэ мөрөөдлийнхөө төлөө урагшлахад минь тусалдаг. Тиймээс ч миний аялгау, миний хүсэл мөрөөдөл дундаршгүйгээр үргэлжлэх болно гэдэгт би итгэдэг. Эрүүл зөв хоолтын энгийн нууц Слава. Энэ бол карма. Карма нэг удаа зээл авахар гарлаа. Карма түгжирч цаг гарцдаг бай. Йой, ганц зээл авах гэж яасан юм нэгтгий. Яасан очиртай юм бэ? Зээл авах гэж элдв бичиг баримт бүрдүүлж банкнд дугаарлаж зогсдог бай. Карма хуруугаараа зээлээ авчихдаг. Харилцагч та тодорхойлолт бичиг баримт тавьчих шаардлагагүй. Хуруугаа уншуулад хэрэглээний зээлээ авах боломжтой байна. Йой, карма. Ястаа ухаантайгаа шүү. Гой гардаа. Голомт банк. Боловсрол телевиз. Крокус Ивент Холл. Хамтран бүтээв. Би Захаан аймгийн Тавсан Цэнгэл суманд Батлуут гэж айлын том хүү болж төрсөн. Идрийн голын хөвөнд динж дээр өссөн. 8 сартаа байхад нь түүгээ орхиод оюутан хичээлдээ явж исэн. Тэгээ өвгийн хоёр дахь голдуу байдаг байсан. Айгуу сэргэлэн цаваа. Тийм хөдөлгөөнтэй л хөөхтэйсэн да минийхөө. Өө эмээтэйгээ мал маллал. Манай өвөө хондоо яваал, би хургандаа яваал. Тийм л баг нас байсан л та. Одоо манай хөдөөнийхэн сайхан найр наадам маадам хийгээл хөөхтүүд ажугаар орж гараал ингээл байдаг да. Тийм үед бол одоо нэг уртын дуг нэг юм уу хоёр сонсоол маргааш нь дуулцсан явчихдаг. Заримдаа манай эмээг намайг гонгнодл гэлдэг гэсэн. Заримдаа бол намайг миний хүү болов гэд дуучин болох юм байна. Ингээд одоо ингээд энэ дуу ямар хурдан сайн ийм жоохон биш ягаад ийм гой гой дуунуудыг ингээд ямар хурдан цээжлчдэг юм гээл бас тэгж ярьдаг байсан л та. Тэгээд одоо мундаг тийм тогтооц ой сайтай тийм арьяастай хөлт болох нь үдэ гэж мэдрэгддэг байсан тарифт. Цэцэрлэгт байхдаа би хамгийн анх дууны уралдаан гэж юмд оролцож тий. Дуу дуулна, уралдан нөрсөлтөн гэдгийг юу гэдгийг мэдэхгүй байх үед л орж исэн тийм тэнцээ байдیں۔ Тэгэл хүүгээ хамгийн анх гэж тэгж тайзан дээр гараад дуулж яхад нь дуулахад нь хэвээ өөрөө ирэхгүй хамрын самсаа чирхраад хүүгээ уйлаад үзэж исэн. Аа айгүй олон гой гой гэр бүлүүдийн дунд би амьдарч одоо ажиллаж амьдардаг. Анх төрөөл би аав ээжийнхаа одоо гэрт тий. Халуун долоо уур амьсгалд өссөн би бидэм тэгэл
ахын дүүгээ өмөрх үедээ өмөрдөг, дүү нартай гомдлох эхлэх үедээ эхлээд явдаг байсан. Дуутай, хууртай тийм гэр бүл төрсэн. Тэгэл бүгдээрээ сайхан дуулдаг хүмүүс. Тэгэл тэрнийг нь өвлж авсан болол гэж боддтой. Дуу үгжмийг одоо юу гэдэг нь сонирхдаг байсан мөртлөө яг ингээд дуучин болох гэж өөрөө бас боддгоо байсан л да. Тэгээ яг энэ зүйл рүү ингээд намайг чиглүүлж өгсөн хүмүүс бол манай аавч хоёр. Тэр үед бол асгаторч 9 настай хөлт байсан байт. Тэгээд хамгийн гол нь их инээдтэй анх орж ирэхэд инээд төржсэн л да. Бондойсон бор остой ястай хөөрхөн хөрслөг бор хөдөөний хүүхдэг л тэр их хэлнэ. Одоо дүрэсээ шал өөр. Тэгэл ганц юм шиг багшийн шал болгоод ер нь хүүгээ урлагийн зам руу нэр нь орсон гэж баг шилж олон да. Ганч мөргч миний үг өстө урлагийн замд хөтөлсөн юм чинь ганч мөргч аахгүй. Тэгээд энд одоо сонсголын шалхахад бол маш их хөөрхөн сонсголтой хөт байсан. Хоолой нь хөөрхөн нарийн тянар болоод хөт байсан. Тэгээд тянараа би ер нь барьж хөтөв бол хоолойг нь хамаагүй өдөж болохгүй юм байна. Яг энэ тянар чиглэлээр нь одоо хөгжүүлэл зүгээр юм байна гэдэг. Яг тэр хоолойгоор нь хөгжүүлээд хамтлаг нээж өгөөд жаалууд гэж хамтлаг бол нээж өгчээсэн. Тэр үедээ л өстэй бас бужигноос хамтлаг байгуулж ирсэн. Тэгээд Баатар цагтын нахц махцдаг бид доо могдуулаад тийм. Тэгэл Монгол телевизийн цоглог хөтөлбөрийн доо могдуулдаг байсан. Олон хичээл төр бол нацагдарч аюу сайн суудаг гэсэн. Тэгээд суур мэдлэгээ зөв авснаас болж энэ хүүхд бас онлон их өөрт нь нөлөөлсөн болов уу гэж боддог. Хүүхд болгонд ингээд өнгө өгөн штэ. Тэгэхэд одоо тянар нарийн тянар холог бол гаргаж чаддаг дээшгээ. Хоёрдугаар холог бол бас сайн гаргаж чаддаг. Тэгээд хоёрдугаар холог нэг ч дарах шүү гэж хэлэхэд заа багшаа гэл багшаа та ганцхан хэл олон хэлвэл та ядарч ингээд би ганцхан өнгөө ганц хэлэхэд л дорно. Тогтоож яваал тэгэл нөгөө өөрийн 2 дугаар алганы хүүхдүүд ингээд тавтуулдаг. Хүүхдээ орнод байхдаа ер нь тэгэл усын чанартай бүх тэмцээн уралдаан юу л бац хогд нь тэр болгонд миний хүү оролцдог. Тэгэл тэр болгонд нь айгүй амжилттай оролцдог. Тийм хүүхд байсан ганаа өгч гэсэн би нөгөөдтэй айгүй аястай сайн хүүхд гэлдсэн. Айгүй хитгэл хүлээлгдэг. 10 дугаар ингээд төгсөөд юуны хөгжин бүжгийн коллежд орсон. Уул нь би болохоор сууст нөгөө урлагийн яваад дагуулад сууст оруулчихъя гэж бодсон. Аав нь болохоор техникийн сургуульд оруулах сонирхолтой байсан. Тэгээ өөрөө болохоор хөгжимчгийн коллежд орно гэж дурласаар гад хөгжимчгийн коллежд анх хэлж орж ирсэн. Хөгжимчгийн коллежийн бүр дөрийн дулаачийн ангид хамгийн анх сурч эхэлсэн. Багш юм ундаг хөгжмийн зохиолч дуу ая зохиогч болно. Тэгээд миний дуунууд ингээд мундаг хүмүүс ингээд дуулдаг бол ямар гоё вэ гэдэг ч юм уу. Хүүхд байхтаа бол тийм мөрөдлөр бол айгүйх тийм хөтлөгдөжсэн л та. Тэгээ яаж мэдхив дээ те дараа нь ингээл айцхадаг болцсон да дуу ингээл дуу маш гоё гоё дуунуудыг одоо уран бүтээлчдээ ингээл хамтарч хийж байгаа гэдэг энэ завшаан бол миний яг хүүхэд насны мөрөдлийн одоо ингээд алитины биелэл болцсон ингээл байж байгааг харахад бол айгүй гоё санагдаж шүү дээ. Миний дунууд бол үргэлж
дандаа л хайрын тухай л байдаг л та. Дөрөв эмэгтэй дунд байгаа миний одоо уран бүтээл ямар байхыг одоо үзэгчд бүгдээрээ миний дуунуудыг сонсоод ойлгох байх. Аа багцаалд бол 100 гаад дуу зохиосон байдаг юм байлээ. Тэгээд тэр нь болохоор яг ихэд 12 оноос хойш одоо үеийн хүртэл 5-6 жилийн хугацаанд оюутан байх хугацаанда бас оюутан болоод төгсөөд ажиллаж явах хугацаанд ч гэсэн хийжсэн олон сайхан одоо үеийн олон танил уран бүтээлчтэй хамтсан тийм дуунууд байдаг. Би одоо Накиг би мэддэг болоод ер нь 7-8 жил болж байна. Би бол Накигийн уран бүтээлчүүд бол маш чадварлаг гэж хөвдөө үнэлж явдаг. А ер нь бол Монголын Европт бол одоо нөгөө шинээр цус сэлбэх гэдэг шүү дээ. Тэрнээр бол маш хүчтэй шинээр удахгүй ингээд өөрийнхөө байр суурийг эзлэх болох үүсэлтэй бүрэн ихтэй явдаг. А тэгээд Наки өдөрт бас хамтарч их хамтарч хийе гэж бодож байгаа. Ихэд төлөвлөсөн заримхан бүр ингээд ер нь баг бэлэн болж байгаа шинэ дуунууд хүртэл байгаа. Ер нь бол Накиг бол ирээдүйд нь Монголын их том дуучин болно гэж өөртөө найдаж өгдөг шүү. Хин чамаас илүү намайг хайрлах вэ? Хайрыг чамаар зүрлээ, харамлаж үгүйлээ. Хизээч мартаж чадахгүй хайр минь. Хайрыг чамаар зүрлээ, харамлаж үгүйлээд бай, харанхуй дүлтээс нэрид хүү. Тэгээд миний хүү сургууль төгсөөд оюутан болсон жил UBS лицей, University сонгосгүй тэмцээн бол болж байгаа. Тэгээд тэрэнд анх эхлээд ээж би тэр университ сонгос бүртгүүлсэн гэж гүйж ирээл хэлж байсан. Тэгээд дуурийн дулаач ангид боллаа. Байхдаа нэг университ сонгос гэдэг тэмцээнд орчихгүй юу? Тэгсэн чинь дараа нь намайг зургатаар хараад эхэлсэн чинь манай багш бас нэлээн бас анзаарч үзсэн юм шиг байгаа. Айгүй гоё дуулд юм байна шүү дээ. Яг ийм дуунуудаа чи амар гоё дуулд юм байна шүү дээ. Чи энийг бүрээ ингэж илүү гоё хөгжүүл яасын гэдэг ч юм уу. Бүр аим тийм надад аймаг урам хөгжүүлсэн тийм зүйл байсан л та. Тэгээл дараа нь бол өөрийнхөө одоо зүрх сэтгэлийн дуудлага дагсан гэх юм уу. Нэгэн тал би үнэхээр дэлхийн лучин Монголын лучаны бовроти болохгүй юм бол би энэ нэгжлийг одоо сонгоод энэ агуу урлагийг бас зүгээр ингэж байлгаад явах тий гэж би бас дотроо бодчихлээсэн л та. Тэгэл би өөр ингэж ангироо шилцсэн. Тэгэл ямар ч байсан яг өөрийнхөө давсан тэгэл хичээсэн 2 жилийн хугацаанд яг тэр мундаг хөгжмийн зохиолч багш нарыг бас хөгжмийн зохиох, найруулах гэдэг мэдлэгийг бас суралцах гэсэн боломж олгочихлоо. Тэгээд хамгийн сүүлд нь соёл урлагийн их сургуульд орвоо. Тэгээд одоо хөгжмийн найруулагч гэдэг мэдлэгийг мундаг багш нараа ингэж цаалгаж одоо ингэж эзэмшсэн байна. Өвдө бол их баяртай бас бахархалтай санагдав. 2010 онд хамгийн анх Max Music гэдэг студид одоо манай сүнсийн лавгаахын студид ажилладаг байсан. Лавгаахтайгаа танилцаад тэгээд ахтайгаа ингээд ажиллаад юм сураад ингээд тэгээд студийн туршлагатай одоо болж аваа гэл тээ. Тэгээд намайг их дэмждэг байсан л та. Тэгээд хамгийн анх одоо хөгжмийн найруулга хийх тийм гараа нь бол тэндээс эхэлж байгаа. Накет хоёр би нэг 2006 оноос хойш мэддэг болсон. Тэгээ Наке маань яг урлаг тайртай, урлаг дуртай тэмэл зад байсан. Одоо ч яг тэрнгээрэл байна. Тэгээ бид нар бас нэг багтаа хөвчөнд тоглодог байсан. Тэгээ нэг хамтлаг болоод яваад тэгээд дуучин байхгүй тэгээ хамтлаг маань. Тэгээ дуучин хайгаад ирсэн чинь нэг сандык залуу маань энэ тэг дажид болдог залуу хаа гэд гисэн чинь яг манай залуу нэг сарштай бор малгайтай. 2007 оноос хойш ер нь би нэгэ таньдаг болоод тэгээл хоёлаа би нэгэ таньдаг байж байгаа л 2 жил өрхөөс тэгээд хоёрыг суусан байгаа. Юундар бөмбөр тоглолт гэсэн ахгүй хамгийн анх бөмбөр тоглолт
Тэгээ бөмбөрнийхээ араас ингээд ард сууж байгаа бөмбөрөө тоглож байгаад намайг ингээд ороод ирэх бөмбөрнийхээ цаанаас ингээд намайг хаа явсан газар ингээд дагаал хараад байдаг. Одоо өөрийгөө ийм залуу аа болно гэж өстой амьдралдаач төлсөөлж байгааг бол тээ. Тухай үед өөртөө ч итгэхгүй балмагдчихсан л та. Тэдэн грам охин төрлөө гэж тийм бичиг яваад тэгэл уцаар төрсөн хүүхдийнхээ уйлах чимээг сонсно гэдэг бол миний хувьд л өстой бүр яста гүнзгий шок. Тэгээ сонсоол тэгэл уйлаа тэнд чинь өстой. Өөл юм бас. Тэгж нэг аа болсон доо. Би ихнэртэй зориулаад стил гэдэг дуу бас өөрө дуулж бас клипч үүлж ингэж гаргасан байдгийн. Эвентлүүч нүүдэлчдийн соёлыг дэлхийн түгээх намацын сүлжээ ресторанууд. Эвентлүүч Unitel Group дөрөв жалхна. Дууга хийгээл хөгжмөө бичээл эсвэл ингээл хоолоо бичлэгээ дуудчтай хамтдаа ажиллаж байгаа үед бол нэг мэтгэл 5-6 цаг, нэг мэтгэл 7-8 цаг, 10 цагаараа ингээд явцсан. Тэр нэм завгүй байсан ч гэсэн бидний хамтлаа те байнга санаа тавьдаг, те бидний төлөө байж чаддаг маш сайн мундаг аав. Манай супер аав л гэдэг үү, те. Амралтын өдрөө л аль болох гэр бүлтгэлтэйгээ ингээл гоё байх хичээдэг хүүхдүүдтэйгээ хүүхдүүдтэйгээ гарч анхаар салхинд гардаг ч юм уу, те. Тэгэл дуртай тоглоомд нь очиж тоглоулдаг, дуртай Канавын хамт үздэг ч юм уу. Накиг өөрийгөө шинээр нээх, шинээр нээж илрүүлэх яг тэр маш том боломж гэж би харж байгаа. Тэгээд яг түн шиг шоугд орохыг би хамгийн анхд тэмцсэн, одоо ч тэмцсээр байгаа. Яг тэр шиг шоуд оролцох болсон шалтгаан нь юу вэ? Яг тэр шиг нэг шоу үзэж байхдаа бол би яг тэр шиг шоунд орох юмсан гэдэг тийм хүсэл мөрөдөл бол би байдаг болсон. Тэгээд яг тэр шиг шоу хоёр дахь удирлын шоуг үзээд дуусныхаа дараа магадгүй би энэ шоунд бол заавал орох ёстой юм байна. Энэ хэрвээ энэ шоунд оролцох нь би ийм давуу тал ч юм уу, ийм одоо талаасаа би ингээд өөрийгөө ингээд харуулж чадах юм байна гэх юм уу, тэр талаасаа илүүх одоо ингээд оролцох ёстой гэдэг зүйлээ бол мэдэрсэн. Харин энэ жилийн хувьд бол яг тэр шиг шоунд оролцох юм гайхамшигтай боломж олдсонд бол би их толих баяртай байна. Манай гэр бүлээр нөгөө үзэгч айгу үн төлөгч нь учраас энэ жил ингээд аав нь орохоор боллоо, энэ жил ингээд хайрт нь орохоор боллоо гэж их нэртэй огтудтай хэлсэн чинь мөн баяр. Манай эхнэр бол апур хамгийн их баярлсан юм л дээ. Тэгэл яагаад гэвэл намайг ингээд маш ингээд яг энэ тэмцээнд орох юм бол чи бол өстой нэр айгуусаа оролцох байхаа гэж ингээд тэгж намайг ингээд урам өгч бас намайг ятгадаг байсан хүн л дээ. Тэгээ бас л уйлаад үзчихлээ шүү дээ. Окей. Тэгээ тэгэл тал талаас найзууд маань утастаар тест нэрэ танаа үчи ямар мундаг юм бэ? Ямар мундаг юм бэ гэж тест тал талаас найзууд утастаар анхны базар дээр би ингээд Бионсо таарсан. Тэгээ Бионсо дээр бол Яста ядарч үзээ өөр ядраад нойргүй хоноод. Тэгээ нөгөө скитер гутал дээр эрэхтэй хүн чинь нөгөө явж ирсэн үзэж байгаагүй болохоор айгүй хэцүү. Тэгээ бүр сүүл рүүгээ ёо энэ скитер гутал чи ямар хэцүү юм ба яаж эмхтэй хүмүүс ийм өндөр юм дээр ингэж алхахдаг байнаа гэд. Түнхээр хэцүү маш их шантрахаар тийм дуугар байсан. Бүр дөрөн үгдээш ингэж өнг өсөөж явахад маш цэвэрхэн төр дээш гэж гаргаж чадж юм. Эмхтэй хүний хол хэцүү ш. Тэг чин тэгэхэд нарийн чимэр Тэгээд дээшээ тэгж тэр тултал нь дээшээ гаргаж чадсан юм уу? Би тэр дээр бол тасаг бол зарсан.
бид нэр чам хайртай, бид нэр чинь яад байна, найзууд чинь яад байна. Урагшаа чи бол чаднаа гэж. За тэгээд хүүдээ сайн оролцоод үзэгчдийнхэн хүндэтгэлийг хүлээсэн сайн оролцогч байж орон бүтээлийн өндөр амжилт гаргаж сайн орон бүтээлч болохыг илэрхийлж байна да. Яг л өмнөх одоо дугаарууд шигээ зөв зохистойгоор дайчлаад дээш хүчтэйгээр тэгээд бусдыг байлдан дагуулаарай. Entertainment тар боловсрол олгох хөтөлбөр. Тарайлж бит үндэсний үйлдвэрлэлд дэмжиж байна. Таа ч бас дэмжээрэй. Жинхэнэ Монгол гойм лавшаа бай. Хангар эрчүүдтэй тусгай жороор амтд ширсэн хаг зөрилв. Хотоотнд тустай оливтэй олиана. Та хаан банкны карта зөвхөн хаан банкны карт уншигч машин дээр болон гадаадд уншуулад сар бүр 300 мянган төгрөгийн хүүхдээ тутам нэг тохиргийн эрх авна. 10 насны нэг болж Арабын нэгдсэн Эмират улсын Дубай хотоор аялаарай. Гайхамшигт аялал үргэлжилсээр хаан банк. Цаг хугацаа орон зайн хязгааргүй фанд орчинд орох технологийн улаан цугтсан гроустиг мөшгөх шин даалгавар ирлээ. Гүн шургуулцын шин аталвтал хэдэн бүсгийн хамт үргэлжиж байна. Болдвор сарын 6-аас хүн шургоолц 2. Ураар цэвэрлэгч тос сөрөгчтэй багц ердөө 299 мянган төгрөг. Smart Electronics. Pepsi Black. Миний сүлжээ дэлгүрт шинэ ургацын усан үзэм 6910 болж хямдарлаа. 40 инчийн зурагтыг 549 мянган төгрөгөөр худалдан аваарай. Smart Electronics. Good morning. Гэр бүлийн juice. Дракула ноён олон зуун жилийн ганцаарлаас салж хайр сэтгэлийг хүсгүүлжээ. Гэвч түүний дурлалт бүсгүй аврах хөлөг онгоцны ахмад үзэгсэн бүсгийн жинхэнэ төрхөн хин байв. 7 дуусарын 12-ноос Трансильван зочид буудал 3. Next-ийн наадмын тэргүүлэгч брэндүүдийг түмний сонголтод хямдралтай, урамшуултай, бэлгтээ, суглаатай худалдаа эхлэхэд бэлэн боллоо. Та худалдан олтынхаа 400 мянган төгрөгийн тутам азын суглаач, дэлхийн тэргүүлэгч 6 брэндийн бүтээгдэхүүнүүдээс сонгон хүссэн насныхаа уралдаанд оролцох боломжтой. Танд 6 насны айргийн 5-ын супер 30 азтны нэг болох боломж байна. Сайхан надаа. Next. Таны ухааны хэрэглээнд чөлөөт интернет орчин болон төлбөртэй хаагрууд сонсох, хуулах зэргээр хөдөлгөөний хавцаар л байна. Та эдгээр халдлагуудад өөрөөч мэдхгүй өртөж байгаа гэдэг нь үү? Zone Alarm хамгаалтын систем. G-Mobile-ийн бүх хэрэглэгчдэд боломжтой боллоо. Амтд сангвсаалны гахаа маха миний сүлжээнээс